Оросын албаны улсад хүмүүнлэгийн тусламж үзүүллээ. Тусламжийн гэрчилгээг өнөөдөр ерөнхий сайд хүрэлцэх Оросын албаны улсаас Монгол улсад цугаан зүгөөд бүрэн эрхт элчин сайд Азизевт гардууллаа. Да, коронавирусны цар тахлын гай гамшиг дэлхийн нийтэд асар их хэмжээний хохирлыг учруулж байна. Энэ үед Оросын албаны улсын төр засаг ард түмэн цар тахлын эсрэг өндөр зохион байгуулалттай тэмцэж байна гэдгийг Монгол улсын эрхийн сайд хүрэлцэх уулзалтын үеэр дурдаад байна. Харин Монголын талд цар тахлын нөхцөл байдалтай холбогдуулан Оросын ард түмэнд 72 сая рубльтай тэнцэх хэмжээний хүмүүнлэгийн тусламжийг үзүүлэхээр болсон гэдгийг эрхийн сайд мэдгэлээ. Энэ хүндэлтэй цаг үед одоо бидний мөнхийн өрш, бидний хамгийн ойр дотны найрсаг хэлцээтэй, стратегийч дүүжлэлтэй Оросын ард түмэндээ бас Монгол улсын ард түмэн, Монголын ард түмэн, Монгол улсын засгийн газраас бас хүмүүнлэгийн дэмжлэг туслалцаа үзүүлье гэж одоо засгийн газар шийдсэн. Үндэсний аюулгүй байдал Монгол улсын ерөнхийлөгч одоо энэ талхан тэмцсэн. Манай хоёр орны ард түмэн, манай хоёр орны өвөг дээдс маань бол одоо дайн тулалдааны үед ч хамт байсан. Инх цагийн бүтээн байгуулалтын үед ч хамт байж энэ хоёр орны энэ сайхан харилцаа хамтын ажиллагааг бидэнд өвлүүл авчиж өгсөн. Манай Монголын даг ард түмний сайхан үг өгдөө. Тэнүүн явахад тэмээгээр туслахад тэмдэж явахад тэрэндээ туслаагч. За, Монгол улсын засгийн газар болон онцгой комисс цар тахлын эсрэг арга хэмжээг амжилттай хэрэгжүүлж байна. Монгол улс дотооддоо коронавирусны халдвар тархаагагүй явдал талархалтай хандмаар байна. Харин Оросын талаас Монгол улсад коронавирусны халдварыг илрүүлэх оншлуурыг нийлүүлэхээр болсон гэж Оросын холбооны улсаас Монгол улсад цуугаа онц бөгөөд бүрэн эрхт элчин сайд Азизов хэлж байна. Харин эрхийн сайд хүрэлцүүхийн тэргүүлдэг Монгол цэргийн нэгдсэн холбооноос Оросын ард түмэнд амны хаалт тусламжаар өгөхөөр болсон. Бас Монголын орон нутгийн төр захиргааны зарим байгууллага болон төрийн бус байгууллагын ч амны хаалт бэлгэлэхээр болсон. Тухайн тусламжийг 5-р сарын 29-нд Оросын талд шилжүүлнэ гэсэн тайлбарыг элчин сайд Азизов дурдлаа. Бүгд нарийн хэтрад улсын батлан хамгаалалтын